Байгалийн хий хоолойн төсөл Монгол улсад хэрэгжснээр за хий дамжуулсны төлбөрт Монгол улсын эдийн засагт үр өгөөж өгнө гэж бол шинжээчд ярьж байна. За тухайлбал яг энэ төсөл хэрэгжиж эхлэхэд Монгол улсад ирэх давуу тал юу байх вэ? За мэдээж Монгол улсад бол эдийн засаг, нийгмийн за тэгээд одоо бүс нутгийн хамтын ажиллагааныгээд олон үр өгөөжүүд, эерэг үр дүнгууд гарна. Наад зах нь нэгдүгээрт бид одоо хоёр хөрш оронтойгоо урт хугацааны харилцан үр ашигтай хамтын ажиллагааг ялангуяа одоо хойд өрштөг бол шинэ зуунд эхлүүлж байгаа. Өнгөрсөн зуунд манай хоёр улсын хувьд бол төмөр замын бүтээн байгуулалт байсан болвол шинэ зуунд одоо хоёр улсын иж бүрэн стратегийн түншил энэ гурван улсыг дамнасан хийн хоолон томоохон бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлэх том суурийг тавьснараа нэгдүгээр ялхат. Хоёрт бол хоёр хөрш одоо урд хөрштөгөөч мөн ялгаагүй. Хөрш орнуудын харилцан найрсаг, эдийн засаг, худалдаа, хамтын ажиллагаа, өргөн цар хүрээнд одоо бодит ажил болж иж бүрэн түншил одоо өргөн агуулгаараа баяжигдаж хэрэгжиж байгаа юм. За гуравт бол мэдээж энэ зөвхөн Монгол улс, манай хоёр гурван улсын хамтын ажиллагаанаас гадна манай улсын үүрэг оролцоог бүс нутагт төдийгөө олон улсад одоо нэмэгдүүлж байгаа. Өөрөөр хэлбэл бид одоо бүс нутгийн хэмжээний эдийн засгийн томоохон одоо тоглогчдын одоо нэг болж байна гэж хэлж болохоор. Тэцүүгийн үрдсэн судалгаагаар бол 950.7 км одоо юм урт олоо явна. Монголын талаас өгсөн материалын үндэслэлээр бол судалгаагаар 971.2 км, хээрийн судалгаагаар бол 969.5 км гэсэн юм тоцоллууд одоо гарч байна. За тэгээд наривчсан одоо геодез зураг зөв одоо нөгөө өрөмдлөг тий хайгуулын хэн одоо ажлуудаар илүү тодорхой бүрмүүд мэн гарчна. За бүрэн хүчин чадал нь жилдээ 50 тэрбум метр куб гэсэн юм техникийн үндэслэлээр энэ тооцоонууд нь гарсан байгаа.